doğrultusu koymak için... Hoppa! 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 Миний гарт юу ороо цаацхан? Юу? Чигэл таасангүй. Маргааш үзэх жүжигэн билээ. Бүгдээрээ явна шүү. Адио хараа. Би хүүхдээ шатаж төсөв үзэх 7 билээ туснаа хамт хэлж гэмээ. Хүүхдээ ямар яах вэ? Яах үзнэ л би чадахгүй. Аа. Аруу бидээ чатаад харж гэртээ нэртэл орд гар шин зүйл Оргүй адаг болсон байла. Гайхаж сартал газар гэрн харагдаж гинэ. Эмигнийхэн дэргэд бас эвдэрхий дэвшин эвтэн гинэ. Аава! Ядаж хоёр баг дүүгээ бидэнд өгч хэлдэг. Их ч нөсгөл. Нэг гарын 5 хорооноос хоёрыг огтлох гэв. Тин ч амархан огтлохгүй байх шүү. Намайг өвчтэй ах чи төргөнд дуудсан уу? Тэгсэн. Чи намайг туслах гэдэг дур гүцэх юм. Хүн гэдэг чинь бие биендээ туслаж хамтарч амьдрах ёстой гэж. Энэ танцыг авсан авгаагаас бодолдоо тавчаасай.